сүржил мүжиг аа болгож байгаа даа шүү. Хаар. Сайхта чи хаар. Миний тоо. Яг анх нь нот чи авах таа шүү дээ. Харах гээд миний тоо. Миний нот чи бохор авч миний тоо. Доо мишиг авчлаа. Энэ сүйс төсөн гэв үстэй. Яац юм бэ би тэгээд. Зөв юм. Тий. Сүйс төгсөн юм. Сүйс төгссөн. Сүйс юу төгссөн? Тважи ялт влог номер 5 ингэхээр бэлэн болсон байна. Манай өнөөдрийн зочноор дуучин сүнсийг төгссөн. Дуучин. За сүнсийн гоё зургу шүү дээ. Гэхдээ би сүнсийг төгссөн гэж зүгээр хэлж байгаа юм бэ. Та өөрөө цаана нэг сонь. Өнөөдөр стратенгийг төгссөн. Зөөрөө бүр алуулаад байгаа. Бараг эстрад зөөр их гэх юм. За байж танилцуулгаа дуусгаад. Яг ийм дуучин битсэн байна. Зөрөгт оролцож байна. Чи дөнгөж хэлж байхад ийм бодгоо шүү. Гэтэ би тэгээд гэтэ тэр нөгөө одоо бол өнөөдөр нэг дүү оролцож байгаа. Манай дүү эстрад за төгсмөс жоохон хараа. За яах вэ тэгээд. Сайн уу хурд толгой ачлаа зүгээр. Яг энэ асуултаас өөртөө явчих зори. За. Сүүстэй хэдэн онд ороод хэдэн дуучин болов? Хэдэн дуучин болсон юм бэ? Эстрад юм ба штэ. Уу хөр нь бол одоо ч дуучин болоо үү тэ. Аа тэгж ярьж тэр бол. Зүгээр тэгтээ. Яг дуучин мөж үжигч юм гэдэгтэй яг хүмүүс гаргалцаад байгаа байхгүй. Би нөгөө драмын ангийнхантайгаа нээлдэг зүгээр эстрад сурдаг хүүхдээсэн байхгүй. Тэмүү. Ер нь л зөвөр нөө эстрадд л байждаг, драмынханд та нийлдэг. Тэгээ чи хичээлээ драмынханд хичээл суугаад байдаг. Оо, ер нь л бол баг тед нартайгаа л нийлээл нөгөө юу таардаг. Нөгөө vibe нийлдэг. Vibe нийлдэг бид нэг тийм эс. Тэгээ эстрад дээр vibe нийлэхгүй нөхөр яг юу гэсэн үү? Ангид чи дуучд байдггүй гэсэн үү? Ер нь жоон буруу ангираг ол орцсон байхгүй. Танай ангихаас төгсгөл зөөр арга байгаагүй. Нэгэнт орцсон нөгөө. Танай ангихаас ус урсаад эхэлсэн. Танай ангихаас гарсан дуучд байна уу? Ингээд Амина мэт үү? Амина гээд. Бүтэн стай Амина. Каспиер. Бүгд пасын дуу гэдэг нь байгаа. Амина гээд сүүл төнг замын дуу гэж чуулах нь дарга байсан. Ингээд явах байдаг шүү дээ. Одоо миний ингээд явах. Амина манай. Хоёрын нэг. Ата манай Амина нийтэнд дуулж байгаа. Багаас дуугаа. Амина ч бүр багаас дуу. Багаас хамгийн багаас. Амина ч дандаа лайтай. Амина зургатаар гарангууд энэ охиныг хараад чи өөрийгөө хар гэж харьцуулдаг дандаа лайтай тийм. Тэгэл явжсэн чи хамт стадийн ангид орсон юм шиг орсон. Тэгээ төгссөн юм биш үү? Төгссөн тий. Тэгэд яг анги чи дүүх төсөө. Манай анги 10 20 дүүх төсөө 12 төгссөн. Тэгээ 12-оос 20 дүүч мөс юм. Тий. 10 тэгээд дуучин болохгүй юм юм. Яг оо тэгэл хүүхд тогтоо дууны тэмцээнд орсон чи аав гэх юм. Ямар хөөрхөн дуулт юм бэ минийх үг гэл. Ер нь дуулах юм байна гэл оролцсон шүү дээ. Тэгээс нөгөөдөл нь болоогүй ч юм мэдгүй тэгэл өөрөхтэй шугамаар өөр л болсон юм байна. Тийм ээ энэ уралгт нэг ийм ядаргаатай байт юм нөгөө ахын цахтай. Тэгээд ингээд нөгөө даап болоод байна тийм. Би хэл чи манай зоригтыг бол хааж зүгээр мэдэн зав дуулах гэдэг юм юу гэсэн юм бэ? Гэтэл зүгээр надад нэг кейс байгаа байж байна. Чиний хайтал дүүш. Тэгвэл чи бидний ингэж ямар муухай респект гэв. Үгүй би яасан бэ бисай? Энд чи манай нэг төтж байгаа чөлөөд гоё чи. Гоё хүмүүс нэг сэтгэлийн нэг уудсан хэдүүл баг. Юм яриад зүгээр байж. За. Түүнийг юу аахгүй юу? Одоо чиний нөгөө яриад байдаг нөгөө зүү гэдэг нэг баар байгаа гэдэг үү? За. Тэрний гадаа энэ мөнжи зойрыг бидгүүр явжилаа. За. Шүнд чинь хэдэн онд л 3 4 жилийн өмнө ч л байна. Нэг юу яасан юм шиг нөгөө хаал мал шүн яадаг. Шүнийн гудамж болсон. Тэгээ шүнийн гудамж бол. За за. Тэгтээ чи өмнө нь амар дуулах. Тэр нэг яваад орохгүй. Тэсн чи нөгөө тэр бүр ингээд юм юм зараад яваад байдаг хүмүүс байдаг шээ. Тэр нь ирсэн ээ. Манай горыг харснаа л зойрыг хараад тань дээр байхгүй. Тэснэ. 70 ахра 50 байхгүй. Нөгөө хишиг л байгаа. Зориг юм уу санаа зов. Мөсөд чи талах наа чи зоригтэн ч гэдэг чи. Аа зоригт га зоригт байгаа байхгүй юм уу? Тэр гайгүй. Юун дээр байс чи? Хүүдлээ одог дээр байсан байхгүй юу? Наадмаар нөө. Найзхаа мордоор очсон байс чи. Би нөө мор зориг уралдаж орж ирчихээ хөтлөө ээж захгүй байх гэсэн чи нөө мор ундаг бацаа нэг хүүдснэ.
Өтөр ана хишгэлээ явж ирсэн. Тэгвэл наач барыг бүр гайгүй болсон юм байна. Зүгээр хишгэлээ явж ирсэн. Огшоод гэж зэрч яах вэ? Чи юусэн хишгэлээ хоёр дахь нэг болсон шүү. Өөрөө хишгэлээ хамтлагийн дууч штэ юм байна. Хишгэлээ дан зоригт юм. Манай оор оор юм аа. Хишгэлээ хамтлагийн дууч нь зоригт. Би тоод гэхдээ манай дүү өнөхөр одоо авиастыг өнөхөр авиастай. Чи ингэсэн байна. Одоо нэг дүвэт болоод гараад ирсэн учраас яг үүнд анх алин зоригт алин хишгэлээ мэдэхгүй штэ хүмүүс мэдэх албагүй даа. Зоригт хишгэлээ нээсэн нэг утгатай. Гэтэл яг эмгэгтэй зоригт нэг хүн байх уу? Maybe. Тэгээд яванда ингэ салаад тус тусын уран бүтээлээ ингэ явцсан юм шиг одоо болохоос бүгд танд явах уу? Тэгээд тэр үед яалтгүй нэг тийм болцсон юм. Гэтэ бодлоо хишигдлээ зоригт мэл зоригт зүгээр сонсогчоос тийм хишигдлээ хүн юм далийн орчихгүй юм санагдахгүй юм хишигдлээд орж ирэн штэ хотод Улаанбаатар хот штэ хишигдлээ гэдэг нэр чинь жоохон эвгүй орж ирэн штэ зоригт бол зориг авах мах гэж зөндөөл юм хотоо дүр зоргоо зоргоо гэсэн хүмүүс байгаад нэг орж ирээгүй байсан юм багхгүй би тэр нэг бол буян нуур муур байсан бодлоо байж байна штэ буян нуур хишигдлаа гэдэг юм сар буян муур сар буян муур юм тийм үү гэсэн бол хамгийн том тийм сонь нэрнүүд яг сэжигдэх байха тийм юм шиг балчин гарч байгаа айгу бас одоо ингээд дуу аягүй гоё ингээд орчин үеийн дуу одоо мөртөө цаана аягүй нийтийн дууны нэр шүү. Яг өндөө нэр. Гэтэ хүний нэрийг хийж болохгүй гоё нэр тий. Гэтэ өндөө бол тийм ингээд хамтарчаа энэ тийнд очиж ингээд ухсаад иж болд юм уу? Эхлээ гэхдээ энэ хоёр юу ч нэг хоорондоо яриа энийг хамтарч яаж үзэж байгаа юм бол тий. Тэгээд юу таарч хамтдаа одоо баг юм түүхэнд их нөгөө би ингээд бодлоо та түүхэнд баг хамгийн их юм дүвэт дуусан дугаар чартд орж ирсэн хэрэг ванданд дуусангийн араас бол тавайл орж байгаа шүү. Тийм ээ ванган ванданд бол ванган юм уу ванган юм уу ванга дуусан. Тэгэл мэдээд хоёр хэсэг тийм биш шүү дээ. Уг нь бол юу би тоорыг юу гэсэн тийм гэж үү дээрээ. Гэхдээ ингээд нэг юм хостуучд биш шүү дээ гэдгээр чинь. Гэхдээ айгүй одоо хамтад дуус хэдэн дуу байна? Хамтад дуусан бол 17-8 дуу бол байна. Тэр ч амар юм тийм. Одоо тэмүүрэ нэг битэн сэдэг гарах юм шүү дээ. Гарах байгаа юу? Сэдэг гарцсан л байлээ. Гэхдээ юунууд л гарцсан байлээ. А нөгөө гад нөгөө Петровск коллектор үү? Миний андууд гарцсан. Андууд гарцсан. Ишиг талаа сэдэг авах уу? Миний урдас сэдэг. Зүгээр самсруу бензин авах гэж байгаа юм уу? Өөрөө чи сэдэг гарын сэдэг чи гарцсан байлээ. Маа гэд. Маа ишиг талаа хаа сэдэг. Тэр ихтэй амар тий. Тэрнээс би бол айд шүү дээ. Заримдаа бүр гэхдээ накичи хэрвээ энэ бичлэгийг ямар нэгэн байдлаар үзчих юм бол тэ бичлэг явж байгааг чи үдээд мэдхэр хэмжээний урлагийн хүн болцсон байх хэвээр шүү. Тэгэхээр тийм бичлэг хийсэн баяртай гэгаар явж байгаа байхгүй. Үдээд ийм хэмжээний тарчлагтай болцсон байх хэвээр шүү. Яг чи бас тэ. За тэгээд юу яа гоё. Угаасаа өнөөдөр сэтгэв аягүй гоё. Чөлөөт манай нэгтүүд чи ганц хоцом аа тэгтээ худлаа ярихгүй. Худ яг үнэ хэлдэг шүү. Яг чи ер нь судлаад байгаа. Ер нь худлаа ярьж байгаагүй. Тэгээ нэзэн нэгцэд баригдчихсэн шүү дээ ядаг. Гэхдээ аюун худлаа ярьдсан юм даа. Амдэрлээ. Та хоёр үрс ярьж байгааг бол таа уу сан. Ярьж байгаа. Би төрчин байгвэ. Тийм болохоо. Би бол ярьжсэн даа. Талтай. Таа. Орой хэдэд орно гэнэ гэдэг худлаа ярьжсэн. Аав ээж мэж тэлсэн. Зөндөл. Бишээ тийм худлааг яриагүй л дээ. Өөр төрлийн худлаа ярьж байгаа. Гинц цайлгуун. Гинц цайлгуун худлаа биш. Нэгс одоо яг одоогийн үед ингэ худлаа ярьж байгаа. Чи ингэж ясна зөрий. За би яг орж ийна 5 минут гэж ярьчаад яг баруун дарах гэсэн зүүн дарах гэсэн хэлээгүй юу? Гэснаа нэг 4-5 цагийн дараа ирж мөрдөг юм. 4-5 цаг маяг бол байхгүй. Тэгээд нэг 2 цаг маяг утас чинь хөвгчээд амар болчихсон шүү дээ. Гэртээ яруу гэртээ байнг мэддэг болсон. Тэгээд яам уцаг богон дээр очил. За одоо гарч ийн марч ингээл тийм үе байд шүү дээ. Тэгээд 4-5 цагаар бол хоцорч байгаа юм. Энэ бол нэг усрээ. Гэтэ нэг урлагийн үе чинь нэг цаг маягаар хоцорно шүү дээ. Гайгүй. Гэтэ баажих та цаг бол амар байдаг бах тий. Ахын ер нь одоо урлаг дундаа бол барилт орох уу? Уулгаса ишигдлээ амар барьдаг шүү дүр. Тэгээд яг цагтаа ирнэ. Сайн байна шүү. Тэгтээ ишигдлээ баг 30 минутын өмнө ирсэн байт юм. Би бол яг цагтаа ирнэ. Сайн байна шүү. Сайн байна. Чичээсээ давуу. Тэ чи нэг хамтрагчтай ингээд шахалт үзээд одоо чинь би тэгдэх. Цаа ингээд анхудаа би баажиг уусыг авч үтсэн үү. Би тэрэндээ амар го хац жагаал мэдэрлээ шүү. Яасан гэхээр ингээд төрүүлээд нэгэн цагтаа ирчээд өгөөдх нь залхаад авахгүй хаж амар го жаргал мэдэрдэг юм. Бисе тэр мэдрэмжийг анхудаа гаргаж баярлаж байгаа. Тэгтэл би энэ мэдрэмжийг байнга баажгаас авдаг. Би яг цагтаа нь бааж яг 30 минут ч юм уу цагийн дараа. Би зөв найзуудтай гоё тийг гоё мэдрэмжийг өгөхийг хүсдэг. Тэр яах вэ? Урлагийн үнийн нэг тийм юу байд юм шиг байна. Яг цагтаа ирч үзэж байгаа болдгоо, жоохон хоцроод бүгдийн нэр нь хөтлөө бааж ирж байгаа ч юм уу. Яг орж ирж марж ирж. Тэгтээ бааж тань тийм юм байхгүй. Юу юм байх бахан яг тийм юм үзэг байгаа. Чи юу тийм мэдээ наач амир наач амир харагдаад байдаг хүмүүс наач амир буу юм нэг хоцрогцсон нэг юм хоцрогцсон юм болохгүй тийм санаа шүү тодорч гарч ирсэн юм яах гэдэг юм аа би нэг ингээд тэр чинь юу гэхээр нэгдүгээр одоо орчин цаг үе чинь хүн чинь ингээд за өнөөдөр би жишээ нь баажтай уулзаалах уулзнаа гэдэг ганцхан ажилтай гарахгүй штэ
10 цагт би баажтай болсон, 11 цагт зоригтой болсон, 12 цагт би тийш явна те. Өдөрс өш тим хин гэдэг бүхэн тим скежлд болсон үед тэнэг юм шиг цагийн дараа орж ирчээд тэгээд ингээд нэг урлагийн өнгөөс цолоороо сууж байгаа. Тэгж болохгүй. Sorry, хоцорчихсон байх. Хэвчээс тэгж болохгүй шүү. Өстө болохгүй шүү. Сайн би нэг юунд ярьцлаханд орохгүй. Тэгсэн чинь манай нөгөө нэг хүн болгоныг загнаад байдаг нэг өндөр ах байдаг шүү дээ. А тий. Нөгөө хүн болгоныг загнадаг нэг л ах байдаг шүү Монгол улсад. Тэр чинь эфирт орох та цагаас 2 цаг хоцорж ирсэн гинэ. Тэгээд би 3 цагийн дараа очиж байгаа байхгүй тэр хүний цагаас. Тэгэхэд яг миний намайг орсон чинь ихэснэ. А яа тийм хүлээж ийн үү гэж байгаа байхгүй. Муу хаач. Тэр бид муу болохгүй тай. Муу хаач. Болохгүй шүү дээ. Би ямар ажилгүй амьдралгүй юм баг. Ирчил таараа гэл. Тэгэх юм тийм. Сааш манай энэ бас нэг яг манай битрэйг хөрх юм нөгөө манай Песимол компани манай битрэйн влогийг одоо бас та хамтарч ажиллаж байгаа. Спонсорлж ирсэн. Гоё. Тэгээд Песимол гэдэг энэ сайхан. Оо энэ ч нэг. Песимол. Цай уулах гэж байна. Тэг гоё цай уу. Гоё. Одоо амаа хамгийн гол нь нилээ ярина. За. Бэлтгэлтэй байгаа цай. Шигтлээ тоор юу нь муудалцсан биз мэдээч одоо ингээд олон жил хамтарч байгаа болсоо. Сүүл рүүгээ муудалцгаа болчихсон юм биш. Аа. Эхлээд бол амар их муудалцсан байсан нэг ингээд юу. Сүүл рүүгээ бол тэгэл ингээд харцаараа ойлгочихсон ч юм уу. За. Мараа энэ ингэжлээ тийм хөтөл. Тэгэл сүулдэ нөгөө ажил учраас тэгэл ажиллаа хийсэн бол тэгээ окей. Тэгэл тийм л юм лээ. Харин гадшаа матшаа хоёр улам гой найзууд бол тэмцэл чи тоглолт моглолтоор явахаар хаяа нэгс юм юм аа нэрээ. Хаяа яа нэг юм зум маяг. Амдэр амдэр яриад уу? Тий. Тэгэж бүхээр илүү юу байна. Тавч нэрээ сая чи Европ Европ нэлээ явчихлаа шүү тий. Тий. Яг юуны өмнө явсан шүү дээ. Короныг өмнө. Короныг өмнө яг явлаа. Короггүйгээр корона гарцсан үеэр үеэр шүү дээ. Тэгээ амар болоогүй хил ахас юм байна. Тэгээ яг нөгөө юугаа хийчихэл гэртээ карантинлэхдээ л тэгэл гарч ирсэн тий. Унах нэ мөн авч гээдээс. Амруу орох нэ юу? Амруу орох нэ мөн авч. Нөгөө унжаад ахаар унаад ирээсэ гэдэг шиг болохгүй нөгөө орж. Йоо. Энийг юм гэрнээс нь дүүжилцүүл яасан. Дэлгүүлхгүй. За. За энэ манай бум бум гоочлараа манай нэгтүүд энийг юм дүрэн бэ? Аа яаж вэ? Ямар ч юугүй юм. Монтаж монтажгүй. Оо. Би сэнгэл дууслаа л монтажгүй. Тэгэхээр чи яг ямар сүлгүү? Дараа нь удаа чиний нэг үгийг яа гэмүү эвлүүлчихдик ч юм уу те? Аа. Тийм байхгүй. Ямар сүлгүү? Дүүд мүүд ч яахгүй шүү те. Дүүд мүүд ч яахгүй. Гэтэ чи дүүд гэдэг юм бол ярихгүй байх хэвээр. Ер нь бол тийм л та. Бас нэг соёл байна, боловсрол байна те. Сүүс төгссөн те. Тэ сүүс төгссөн байна уу? Стратегийн дуучин юм байна. Амин таныг яг юм байна. Тэгээ асуух гэдэг юм байх хэрэгтэй шүү дээ. Амин таныг яг юм байна. Амин боловсруулах соёл байх хэрэгтэй. За, зөв чи баажиг яг юу гэж боддог юм нээс хэлчих. Одоо явахгүй. Одоо магтахгүй шүү. Бааж яхиг үү? Бааж яхиг яг ингээл хаяа люмино тайсны ард ирэл янгут урдуур нь гарч байгаа лайта сангадал ёо. Одоо нөгөө бааж яхи араас ёо. Зүгээр юм уу хоёр бацаа. Тоглолт багчаастаа аль юу яваа юмсий гэдэг яа тийх багтаа гэж бодоод би яг тэгэж боддог байхгүй өмнө өмнө гарчвал яг юм лаа хийчихсэн шээ санаа тэгэл газ гараад битгэрч гарчгүйгээл ёо нөгөө итж ирсэн байна те тэгэл амар хэцүү юм гээл өмнө өмнө гараад дунд яг тайсны яар ингэ хараад яг бааж их нэг дотроо юу бодож байгаа олдоо гэж бодмотгүй юм лээ те санаа чи надаа юм араас гарчвал гайгүй амар го те араас нь гарчвал амар амар айл хэдийн араас нь халтсан байхт нь гарчвал бүр амар гэдэг бааж яхиг бол гэдэгт хүндэлж явдаг шээ ялцчихгүй Ялцчихгүй л бааж явах шүү дээ саа тийм. Ууш ялтур түнэлж явах чи үнэлэхгүй юм шүү. Би энэ мууга. Гэтэ энэ чи юусэн аа сүлийг түнэлэхгүй байгаа юм уу? Би бас гоё шээ. Юу нэг би зүгээр ингэж асуусан. Бааж чиний хувьд ямар сонтойхоор баажитай нэг уулцсан хүмүүс ихлэ хүндэлдэг байхгүй юу? Хоёр дахьсаа ихлэл бааж юм уу пэй болдог байхгүй юу? Энэ юусе бүр ингээд нэг тийм traditional юм уу? Уламжлал байхгүй юу? Нэг тийм юу юм ярь чи хөө баажиг дагаар нь авах хоос хилчүүлэг тийм танихгүй нэр чим шиг юугүй чим шиг санагдаад заавал бааж юм уу пэ гэж хэлэхгүй болохоор болохгүй бааж ахын кейс гэхдээ та ягаад ийм нэрээ тэр чи өөрсдөө авч тэр хэлсэн шүү дээ нөө ихлэд хүмүүс гэдэг нэг галуу шилдэттэй байдаг ингэ нэ миний тэгсэн чи галуу зулцдаг байдаг Энэ яг энэ ингээ галуу ингээ зулцдаг байдаг гинэ ингээ зулцдаг жижигэн зулцдаг ингээ байдаг гинэ. Энэ чинь кунфугийн нэг тийм хөл нь бас юм байна шүү дээ. Давхар хоёр давхар хоёр бол бас юм байна шүү дээ. Доноо ингээ тийм нэг тийм байна шүү. Чи өөртөө одоо сагсуу гайгу тоглоно шүү дээ. Үнсэн үстэй шүү дээ. Зүгээр л дуртай үнсэтэй шүү дээ.
Яа, тэгэлгүй хүн биш тийм бол амар дуртай л байгаа. За, юу ээ? Гоё юм. Аа, хүүхэд нас яаж өнгөрөө? Sorry. Хүүхэд нас дарханд өнгөрсөн. За, тэнд төрсөн биз дээ? Тийм, тэнд төрсөн. Тэгээд дарханд дархны айл дархны оц цогцолроос өнгөрсөн. Хуучин шинэ нэр, хуучин нэр, шинэ дархан тийм. Тийм, шинэ дархан. Шинэ дархан тийм. Шинэ дарханд төрсөн. Дархан ч гэсэн 50 нэг тийм өстой нэг гоё очив тийм. Дарханаас гараад дарханаас 2007 онд юу явсан? 10 төгсөл тийм. Тийм. Тэгээд очоо байж ажиглал хаяа очихор амар тайвшд хүмүүс нэг яг стресс багт стресс багт тэгээ очил нэг 3 4 хоног гот бутсаад ямаасаа гэдэг жоох ингээд байгаа юм шиг санагдаа. Тэгээ нэг ингэж явсараа сурцсан. Би хараа ингэж сурцсан. Тэсэрээ сурцсан. Дархан би ч бас багхтаа дархан төссөн. Манай өвөө хэлсэн үү. Тэгээд ой зам болчоод нэг очихгүй. Тэг ингээд ойд өвлийнхээ амралтаар очисон чи ингээд даваагаар эхэлдэг байхгүй. Даваагаар эхлэхэд ихэсэн чи яг нэм гарэг юм шиг ингээ байгаад байгаа байхгүй. Юу ч хөдлөхгүй. Тэг би юу болоод байна яагаад байна гэсэн чи хоёр дахь удаас яг тэгээд байгаа байхгүй. Бүгээр ингээ чилийн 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 чил яалцгүй тийм. Тэг яг тийм байхгүй. А зуны орой бол амар хөдлөлтэй байх шүү дээ тийм. Аа чихэн бол үнэхээр гоё гад. Чи одоо найзууд чинь бол 10 жилийн болгож дахин зөндөө байгаас тийм. Гэхдээ өстой мэдгүй 10 жилийн дахин байх нь байгаа. Чи одоо найзууд бол ихэнх нь энд байгаа. Өндөр энд байгаа. Суурчсан. Аас од бол тасарсан юм уу? Эсвэл тийм найз бүлд байсан хаяа уулзсан юм шүү дээ. Манай 10 жил нэг ч удаа уулзаагүй шүү дээ. Одоо 2007 онд төгсөн хэрэг чинь 13 жил болсон аа гэсэн. Нэг ч удаа уулзаагүй шүү дээ. Аюусан. Чи уулзаагүй юм шүү. Чи уулзаагүй юм шүү дээ. Гэхдээ манай ангийнхан яг юм нэгдсэн яг ингэж юу ч уулзаад тийм. Тэгэхэд аюу гой зарим өөр ангийнхан хийгээл тэгэл. Одоо манай ангийнхан үздэг бол уулзаа тий. Тий. Уумаар шүү дээ. Ойлтаа гэх. Ойлтаа гэдэг ганцхан гоолт ойлтаа гэдэг ганцхунаас гарч байгаа юм. Би дуудгаар зүгээр хэлж байгаа юм. Зөөр юу нөөд. Уугаадах шиг харагдаад. Харагдаад байна шүү дээ. Аа нэг уугаад. Аа нэг уугаадах шиг харагдаад. 72 яг хамтдаа уух уу? Шүү дээ 2. Гү. 70 бол гү. Юу суух вэ? Нэг юм тий. Юу савсахчгүй. Чи бол уу юу госхой тавсч юм зүгээр. Би бол хаа яваа. Тэ би Тэ иш харах хэ. Энэ ахыг гүцч уухгүй гэдэг юм уу? Яг таагүй. Сошиал дээр. Иш харах харах ингээд. Ингээд оо гэдэг үг харахтай иш харж яриад хачи. Биш нөгөө юу? Даханд чинь гэдэгэд чи багтаа яг даханд тогтаа бүр дууж гисэн үү? Одоо хүүхд илдэв байх одоо нэг юм ингээд юм ордон шүү дээ. Чи ингээд одоо ирээдүйд дуудах гэдэг тийм. Тийм орсон би орсон. Яа чи зүгээр аа. Орсон орсон. Гүрдэг үс юм биш үү? Баг. Гү. Юу гэсэн бэ? Баг яг үст төрүүлчихэд. Тэгэл яг ер нь хамгийн дээдлээ төрүүлчихсэн мэт. Нэг амжилттай байх уу? Би зүгээр юм асуух чи ямар хэцүү юм бэ? Би зөв зүгээр асуу. Энд чи чөлөөд ярьцдаг шүү дээ. Үгүй зүгээр яг ордог л байсан шүү дээ. Урлагийн үйлс мэслэхтэй. Үгүй сугал юм уу? Та одоо яргуу наад юм яриад байгаа юм уу? Баханд чи ямар хэмжээ болдгоо? Яргуу маргуу гээд наад болдгоо гэж тэгэл ордог байсан. Тэгээд яг хит мэд дөрөх үү? Тэг их ихтэй л бол Джекс Мэксний дуудагтай гэдэг шиг тэгэл. Тэгээ хэд тухай. Чи байр асуух байр яа. Байр яа болохгүй би. Гэхдээ тэгээд хайр нэг төрүүлж мөрүүлдэг байгаагүй тэгэл. Тэр чинь тухай нөгөө ингээд дуучин болоё гэдэг хүсэл чи мэдээж хүүхд байхаас эхэлсэн шүү дээ. Хүү жоохон байхаас. Тэгээд явсаа гал би дуучин болоо. Тэгээд хот төрөө чим сүүсд орж шít. Би дуучин болоё гэж бодчих. Би буруу сонголт хийсэн аах. Ягаад? Харин би дуулцсан баг. Дуулахгүй байх гэсэн. Юу байхгүй. Зүгээр би яг цэвэр гоё жүжигчин болох гэсэн. Ирнэ. Угаса чи одоо тэгээ бодчихсон чи би дуулаач ангид орох шанстай байсан байхгүй. Гэхдээ яг бол байсан л та. Гэхдээ л айгүй сонио. Одоо тэгээл юм. Одоо чи жүжигчтэй илүү дуртай биш үү тийм. Би аль алийн л амжуулж байгаа шүү дээ. Гэхдээ наанаас юм жүжигчтэй илүү дуртай гэдэг хүсэл шууд. Хүсэл шууд хангалттай шүү дээ. Тэгээд гэхдээ зори ер нь бол миний мэдхээр зори шиг олон кино туслах төр бүтээсэн сүүлийн кино зори шиг хорлцсон дуурч өөр байхгүй байх шүү. Тэр юутай холбоотой? Харин тэр нөгөө жишээ ангийн найзууд. Гэхдээ нөгөө би нөгөө энийг ийм харсан байхгүй. Яг нөгөө яг жихнээсээ яхад яг жүжигчин гэдэг мэгжил өөрөө амьдрал дээр амар ийм пором мэгжил юм байна. Ягаад гэвэл нэгт одоо хүн судалж байгаа гэж байна шүү дээ. Хүн судална гэдэг шиг тэр өөрөө дээрүүд бол хүн жүжигчин гэж ингээл амар жүжигчиндэж явдаг гэсэн бол одоо бол жүжигчин бол бизнес рүүч ямар ч төрөл рүү дэлдэж болохоор тий тэгс мөрлөө жүжигчин тэгээд ингээд айгүй гоё ийм юу санагдсан байхгүй. Хоо нэг өөр нэг амар хөгжүүлдэг мэрэгчлэл санагдсан надад.
сүүлүүд ч бас одоо бас нэг сериал тоглоод байна тийм. Тийм, дууссан. Гараа дууссан. Бүр гараа дууссан. Тийм. Амгаахын алдартнууд гэдэг. Аа, тийм тийм. Хай скуулийнхэн дээр зориулж. Тэр гоё юм шиг юм шүү. Тэр хөөрхөн бас. Юу гарч вэ? Одоо мисмеризм үүгээр гарсан. Тийм үү. Өгтөө яг гоё гоё. Ягаад нөгөө бүх бас юм уу ингээд тийм. Урамч чаж энэ аюу гоё ихгүй тийм. Гоё жүжиглч чинь, гоё дуулч чинь тийм. Тэгтээ би өчтөр нэг Токиогийн сургуульд сураад тэгээд Мичиган очиод Мичиганыг сургуульд сураад тэгээд одоо хуульчаар ажиллаж байгаа нэг залуутай уулзсан байхгүй. Тэр тэгсэн чинь юухээр Японд ингэдэг гэнэ тэр залуу ярьсна шүү. Их сургууль төгсөөд тэдний ангийнхан хуульчаар төгсөөд ихэнх нь хуульчаар ажиллаагүй нэ. Тэд их сургуулийг бол зүгээр их сургууль дүүргэсэн боловсрал эзэмшсэн гэж үздэг. Амьдрал дээр гараад мэрэгчлээ олж авдаг гэж үздэг гинэ Япончууда. Тэгэхээр чиний ярьж байгаа бол чи хэдгээр стратегийн дуучнаар сурцсан ч гэсэн амьдрал дээр гараад жүжигчин болсон өөрөө жүжигчин гэж хэлж болох юм шүү. Бас яг болохгүй л ах л та. Гэтэ одоо яг нөгөө бас урлагийнхын чи өөрөө жүжигчин гэлээ гэж дуурлах юм. Хоол улаалцлаа гэж хэлж байгаа хүмүүс байд юм аа. Бас эвгүй шүү дээ. Эвгүй эвгүй гараад байгаа шүү. Тэгэл тэгж л тэгээ би чинь бас нөгөө рекламаар гардаг шиг хүн биш шүү дээ. Бас нөгөө нэг юм пицца хатаад хазаад идэх хүн биш шүү дээ. Инэ түрэл байж тэгээ яах вэ гэл. Тэг яг ясам дээр бол зарим нэгнээс нь бол хамаагүй дутуу, зарим нэгнээс нь бол хамаагүй илүү. Яг үндэ бол яг үндэ тэгж л явж байгаа. Өөрөө нөгөө нэг би ишэлбэл намайг хүн рекламын тоглуулах гэдэг хүн намайг захиалгахч үе байна. А тэгтээ тэгж хүн хүлээж байсан юм. Би өөрөө реклам хийгээд өөрийгөө тоглуулад өөрөө рекламын нэгэд ингээд бүтнээр нь ингэж яадаг хэвгүй. Би бол рекламын салбарт бол 2010 оноос хойш ажилласан. Одоо 10 жил студ байгаа. Студ байгаа. Би сая шинээр ахиж яасан. Зорь таханх уулзахад тэгжсэн байхгүй юм. За ингээд за зорь дуучны карьер гэвчих шууд ихтэй анх танилцаа те уулзаад шууд ярьсан. Тэгээд дуучны карьер гэхдээ зорьг надад нэг таалагдсан юм нь юу гэхээр би ахаа нэг тийм амар ингээ хай прайм тайм хай явах дууч угаасаа биш шүү дээ. Тийм учраас би өөрийнхөө нөгөө нэг бусад боломжийг ашиглаад би нэг рекламын зах зээл рүү ингээ орж байгаа маа гэдэг үг нь надад амар таалагдчихсан байхгүй юу. Ягаад гэх юм бол үнэхээр хүн өөрийнхөө тутагталтай тал эсвэл давуу талыг олж чадж байгаа гэж одоо зөөр яг үүндээ би нүдтрүүний тодорхойсноор хамгийн олон дүр туслах дүр тоглолцсон дууч яах вэ? Гол юм шүү дээ. За за. Би их тийм үнэн нэр хэлж байгаа юм байна. Намайг ихэр үл ингээд. Харин өөг нь зүгээр яриад. Агаа явуулаад ингэж удаад тахсан байх. Зүгээр тайван бай миний дөө. Зүгээр. Бааж авсагтай амир хоёр унтгаа байна тийм. Би нэг хоёр. Юунд төвлөрсөн юм бэ? Тайлбарлаад ингээд хоббигоор аюу ачаа. Хажуугаар ингээд блог блог. Яг ясам дээр тэгээд л надад бол Luminod яг нөгөө нэг баг менежер нэмшгэл зохицуулдаг шин. MC бааж хин анхаах дуу мунуудаа яангууд л MC ах үг мүг гээл тэгэл таамаа ингээд зохицуулдаг л тэгдэг. Ер нь зөв далаа малаа гэдгээр тэгж ярьдаг шин. Тийм баг. Би нэг ч урд нь ярьцсан л та. Уу яг хөлтэй ер нь ярьчихгүй яа. Тэгээ ер нь зүгээр юм бэлээ. Одоо чинь тухтай тухтай лиз авчих. Хоёр. Жишээ нь ингээд ажилтдаг гэхэд нэгэн дуун дээр ажиллаад нөгөөх нь гадуур хүмүүстэй уулзч яваад тоглолт хийлээ. Нэг хийсэн шүү дээ. Ингээд ингээд тэгдэг үстэй. Нэг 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 хань суулталын нөхөл нэг нэгнийхээ даваа талыг ашиглаад яг тэр шиг л байлгүй. Тийм хамтдаг ч угсаа тэгээд хамттай л яг бүх юм ингээд өгсөн суулталтаа бүтээр олоод байх хэрэгтэй шүү дээ. Тэгж бодд тийм. Өө чи нэр асуу тэр тэр нөө крокус досон тоглолтын дээр далаа жоохон сохтой байсан уу? Гү. Гү. Уудг үзсэн шүү дээ. Гэрээс уудг үгээд би зүгээр нэг тийм сочсоох далаа нөгөө уудг үгээд тоглолт нь болох гэжингээ сандраад нэг үгүй ингэсэн юм аа. Тэсэн чинь тэрэндээ нөгөө бүр ингээд нөгөө хүн чинь нөгөө нэг тэлийн яг нөгөө нэг манай найруулагч нөгөө мөнгсэй хаах найруулсан байхгүй юу? Тэгээ яасан чи яг тоглолт эхлэх гэж яасан чи ийм жижигхэн жижигхэн нөгөө хийгээд за эхлэх гэж юм чи бүгд зоргоо чангал гэх бүх нөгөө юугаар ингээд хэдэм бэлэн шүү дээ тий. Тэгээ яасан чи яасан далаа тэрийг л нөгөө юу мэдхгүй ууц юм шүү. Ийм жоохон. За 20 грамм байсан юу ч байсан так авсан. Тэгээ яасан чи нөгөө төч нь яг тоглолт эхлэхэд зүгээр явсан чи яг өөр их хэсгээр гарсан чи нөгөө учрлын их шиг гэдээ дуугаа дуулахгүй юм. Тэгээд гэсэн чи үзэгчд дуулсан чи. Би одоо өөрөө дуулахгүй гэдээ маань. Баярд яг чи. Аа корваа гэж жижиг бөөнөр угаас дуулж юм чи аюу гай тоглолт гэсэн. Нөгөө анхны тоглолт ч амар гоё юм биш. Төрийн анхны тоглолт амар гоё байсан. Тэгээ чи маань юм. Тэгээ яг сохтуу мохтуу байгагүй л тийм уудгүй юм. Бид нар очиж байгаа үстэй. Чи тэгээ Lumina ах ирд Lumina ах ирсэн шүү. Ах тэр маань ирсэн. Тэгээ ер нь бол бүгд л ирсэн. Тэгээ гоё болсон. Сонсон. Тэгээ би яг тэр хэсгийг харж байсан байхгүй. Би тэр нөө шигтлагийн яг тэр дуу дуусан дуунд бас хамааш гоё. Хамгийн дуртай дуу байхгүй. Би заавал Lumina сонсох гэжгүй. Би ерөөсөө тийм ярьсан юм уу? Таачихаа болохоор ингэсэн. Таачихаа. Би өнөөдөр аягүй хэцүү байна. Хармын сэтгэл хөдлөл ингэдэг. Юм ячаад ингэж зорж юм ячаад
Нөгөө натруу ингээ хараад ингээ аа цай цай гэдэг. Чи бас хэрэг бас юм натруу хараад ингээ болтлоо шүү би тааш дээ. Аа илүү. Төмийн ах чи. Төмийн ах чи. Хаачи ах чи тэгээд юу нэг тал тэгээд мэдчихэж байгаа штэ ер нь тэгээд. Яац би юу мэдчихэж байгаа штэ. Юу мэдчихэж Хоёр бол ер нь муухан сэтгэл зүйчээс илүү ер нь өөр яриад байна гэдгийг мэдчихэж байна. Чи аюултай хэвчтэй. Тэгээ эхлээд худлаа ярьдгүй үстэй гэж асууж байна. За хоёр одоос бүр гоё гоё сэтгэл барай. За. Чи нөгөө хоёулаа чиш гурлаа гэж байна. Гоо гоо би заа гурлах гурлаа. Нөгөө би чи өнөдөр нөгөө нэг нүдэн тагтахгүй юм өнгөтэй юм өмсөж чадсан. За нөгөө юу их гадахгүй юм. Нохоо шиг мөнгө ялгадаг юм байна. Одоо цорьч одоо ихнэр хитүү хөтлөө. Эхнэр нэг хүүхэдтэй. Нэг хүүхэдтэй. Суугаад тэр удаж байгаа. Суугаад жил гарсан болж байна. Жил гарч байна. 5 жил болж байна гэхдээ. 5 жил. Тийм. 5 жилийн өмнө үстэ багддаг байсан биз? Үгүй шүү дээ. Ёстой үгүй. Үнэнгийн ярих нэвтрүүлэх шүү дээ миний. Үгүй үгүй нэрээ тийм байхгүй. Гайгүй шүү дээ тэгэж. Гайгүй. Тийм ямар юу биш тэгэж амар байгаагүй. Замбраагүй нэг байдаг шүү дээ. Хаа нэг ингээл нэг яваал нэг илүүтэй яваад идэг. Тийм бил юу гэж байх үү? Өөрөөр нэг энтэнд очиад нэг ийшээ нэг бичээл, тийшээ нэг ягаал тэгэл нэг би нэг дуулт юм аа гал нэг ихтэй юм чи нэг залуу насандаа тэгэл ихтэй юм чи баглалтдаг л үсттэй. Ээ би бол яг юутай байсан. Хитнэс хитэн сар нэг бол нэг жил үерхээ тэгээ ингээ дараагийн юу ч юм. Тэрнээс өөрөө ингээ нэг ингээл шууд ингэждэг байсан юм. Ингээд ийм биш те. За одоо энтэй нэг жил үерхэнгүүтээ салаа дараа тэрнтэй нэг Агуу мэдгүй зүгээр салаа таашдаг юм уу тэгэл хан үнтэй үрх салхаа уудлаа төрүүлдэг гэсэн үг. Тийм байна тийм. За би нэг хит хийчихээ цаг. Гэтэл нөгөө жүжигчд ч бас ашиг аюултай гэж бодоод тийм шүү. Ань аюулч. Нөгөө юугаа бичээд за. Одоо энэ хөдөлж байгаасаа. Тийм байна нөгөө. Тэр юм сураггүй. Тийм яг үнэндээ нэг сүртэйч бааранд ороогүй шүү. Яг үнэндээ нэр. Чи ч гэдэг уул одоо яг ийтэ одоо баарны үед л амтарч байгаа хөөх. Би тэгэхэд гэ одоо 20 тойч байна хоёрт те. Одооны үе биш ээ. 5 жилийн өмнө. Аа би ихлээр ёстой тэгж баа. 2014 15 онд нэрээ яваагүй. А? Юу баа. Гудлаа ярихгүй л гэдэг байгаа байхгүй. Нэрээ нэрээ. Эсвэл гудлаа ярихгүй л гэдэг байгаа. Гудлаа ярихгүй гэдэг байгаа байхгүй. Би тэгж яваагүй. Орж исэн үе байга. Гэтэ нэг ингээл нэг юм хөлөөбд дуртай гарууд байдаг шүү дээ. Ер нь орж исэн үү гэж асуугаад байна шүү дээ. Өвөө гэх нэг муха муха дундэр гүжилтэй гарч. Үгүй шүү юм шиг. Гүнээ тэгчих чаг гол гэсэн. Клуб дэх соёл гэдээ гоё шүү дээ. Тэр соёл хаяа хитэрчдэг байхгүй юу? Чи бол амар уу? Тэгвэл чи амар уу гэдэг юм бэ? Соёл хит ингээ хүмүүс тийм тэр соёл нь юм нөлөөлөлөд байдаг байхгүй юу? Чи хитэрчих гэдэг юм бэ? Үгүй ээ, би тийм биш. Үгүй чи эсвэл би бол тийм эсвэл чи айд юм аа клуб дэхээс. Үгүй. Юу гэж айж? Тинээс айх юм. Үгүй клуб дэхээс? Клуб дэхээс үү? Тий. Үгүй. Калактаас л байдаг. Клуб дэхээс айх. Үгүй ерөөс яахгүй тий. Яр нь дэм. Чи нэг л худлаа яриад байгаа. Гүй нэр нэр. Би одоо чамаг одоо мэдээд бас олон жил худлаа яах юм яа. Чи чамаг одоо мэдээд бас их олон жил болж байгаа да. Гүй харин намайг тэгдэг байхгүй бүр маань нэг нэг тэгдсэн байхгүй. Зөөр харин ерөөсө баар маард ордгоо. Ерөөсө зүү мүүгээр харагддггүй юм гэдэг. Кофе нэрээ тийм шүү дээ. За яваа. Сүүч үгүй байдаг чи. Яа юм. Зүүгээр харагддггүй. За за. Зүү мүү жокогоор ерөөсө харагддггүй. Харуулдаар л явдаг байх тийм гэх юм аа. За зах нь ойлгож байна ойлгож байна. Нэрээ би тийм. Нөгөө шинхэн хосууд байгаа. Ийм жоохон жоохон нөхцөл бол бас салчих. Гүй тийм хамаа байж болно. Бааса мэдчихэж байгаа. Юу? Тав гэж юу? Бааса ордгоо байсныг наа мэдчихэж байгаа гэсэн. Ерөөсө гээгүй шүү дээ. Та за 7 хоногт нэг ордог бол тэр чинь ер нь байнга ордог юм байна. Ахад чи чамаг дий жоохон багч дидиг клуб байх хэрэгтэй өөдөө тийм байна. Тийш л орж ирсэн биз дээ. Орлогоо байт юм. Оо тэр чинь гэхдээ нэгдүгээр курст байх байгуулагдсан баар шүү. А байгуулагдсан баар гэж. Оо бол байгуулагдсан. Заа заа заа. Яг тэгэлгүй чинь амар гоё баар нэгдлээ гээл. Тэгэл хотоос ирсэн чинь нэр гоё баар нэгдсэн шүү. Тэгээ орж үзэж юм зөв. Тэгээ хотод бол ерөөсө клуб таг үхэл. 7 хоног юмсэн. 7 хоног үстэ. Клуб болохгүй байт. Тэгээ юу үстэ? Та яг нэг юм байнга ордог нэг гараад. Тэгэл чи ерөөсө байна. Би яа чи клуб могоо явж исэн юм ааш. Тэгж байгаа юм шиг л бүр нэг ордог л ихтэй биш юм шиг. Бача чи зүгээр тэгж асуусан мэт. Зүгээр клуб ордог үстэй миний дөө гэлээс чи баян гордог. Баян гордог гэж. Тавилах нь үстэй гэж асуугаа. Тавилах үстэй гэсэн. Аа. Тэгж асуугаа шүү дээ. Аа чи буруу ойлгож байгаа юм биш. Буруу ойлгож байгаа л бодлоо. Чи бүр юм ингээд deep хараад байна. Амар deep те. Аа орн орн. Юу нэг залуучууд орох хэрэгтэй л те. Тийш те. Тийм. Залуучууд гоё. Дөнгөж түр орох гэжтэй. Одоо гинт орох юм ястаа мостаа олоо явчихлаа. Түрхэгөө стрессээ тайлж. Миний хитэн мэддэг хэтрүүлдэг гараад байна шүү дээ. Нэг ингээд нэг баарны амьдралтай юм байдаг хөхгүй. Миний өгшин одоо болоо гэдэг хөхгүй. Чит болоо шүү дээ. Зарим гарууд бол юм. Юу бихтэй зоригч юм бол баар цаг болоод харсан. Юу нэг амьдрал та. Би ч бүр хоёр чулуу хамт орж исэн юм бай.
Хоёрч нэг шүү дээ. Хоёр. Хоёроо. Мөн жах гурлаа нэг зүүр рүү л орчихсон. За чи тэр мөн жах чи тэрийг хилэг байгаа шүү дээ чи. За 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 явс энэ яг ганих хайм хутлаа ирэхгүй болох шүү дээ. Өмнө нь болчихсон шүү дээ. Угаасаа нэг хутлаа ирэхгүй. Тэгээ нэг тийм нэг охинтой болгоо нэг охинтой уулын 6-аас нэг жил гэхэл ингэж явчихдаг юм шиг. Тон цолоо л явчихсан. Тон цолоо л явчихсан. Гэхдээ ийм бит одоо урлагийн хүмүүс чинь ер нь нэг олонний танил урлагийн биш олонний танил хүмүүс чинь нэг тийм од болохын өвчин гэж байдаг шүү дээ. Тэр хүн болгонд ирдэг өвчин ягаад гэх юм бол аа намайг олон хүн таньж эхэлчихнэ. Аа тэг годомжоор намайг хүн таньдаг болчлаа. Тэр үед авцсан юм. Давцсан. За тийм өвчлөр өвдөөгүй гэж худлаа ярихгүй шүү. Жохолч гэсэн үгсэн. Жохолч. Жохолч гэсэн байсан л л. Гэхдээ хайрцангу би бол тийм биш. Нэрэн гэсэн. Үнэхээр би бүр тийм жохон дуургүй. Яах гээд хаана аваад байгаа нэг сүртэй. Тэгж яахан тийм зтай хаа. Гэхдээ би одоо бажи бол амар өвдөж явсан байхгүй. Би гайхгүй шүү. Намаг ачиг арын мөрөөр яг байгаараа байдаг хүн бас хоорхон шүү. Яг гэхдээ миний бодол тэгж санагдсан байхгүй. Баажаахын үе бол яг тийм үнэхээр одохоор үе байхгүй. Яг бид нэг ихэд за одоо ингээд би бол сүулт мүлжтэй нэг олонний танил хайлт болол тэнгүүд л ингээд өмнөх өмнөх үеийн ингээд одорхож явж байгаад хин чүш болцсон хүмүүс нүдэндээ тэгээд тэнгүүд л чинь би хараад ер нь болохгүй шүү те энэ ийм өвчин байгаа шүү энэс хол байвал тэгээд болчихно шүү тэгээд нөгөө жоохон юмыг энгийнээр харах хэрэгтэй байхгүй би олонний танил чим ингээд нэг ээ нэг ойлгохтой гавай дуулцсан чинь нэг ийм шигтлаатай л хамт дуусан дунууд байгаа тэгээд тэрийг янгатлаа тэр нэр аа гэж ингэж яахгүй амар энгийн байх хэвээр би бол тэгжил бодож байна. Тэгвэл илүү хаал явна. Одоо би угаасаа би бүр одоо 35 маа хүрээд би бүр амар одоо л нугасаа. Би бол яг тэрийг бол яг тэгж бодож байна. Яг нэг тийм зөв комеди момент болсон биш магадгүй би бүр нэг юм. Гоё юм дуулдаг, жүжиглдэг, тэгээд комеди хийдэг юм гоё болсон ч байж магадгүй. Яг нэг царай мараа нэг тэнэг юм мангартуу юм чи тэ нэг юм нэг юм Америкт нэг гараад ирсэн нэг юм Ааз нэг уулаач гэдэг нь шүү дээ яг нэг би аяг магадaltaа баг. Чамаа тэгээ нөгөө ийм царайтай багт чин ийм гоосаа ийм царайтай байсан та юу асуух вэ? Тэгээ тэр үед нөгөө охтууд яг хамгийн анх нөгөө хэр харьцдаг байсан. Одоо яг ийм болцсон чин хэр харьцаад байна? Ялгаа байна уу? Мэдгүй ч. Одоо ч чамаа олон танил нөгөө зоорь дуучин зоорь гэж өөр харьцсан шүү дээ хүн. А үгүй би чинь тэгтээ ер нь тэр үед л зөв зоригдлоо шүү дээ. Гэтэ эрэхтэн хүн өөрийгөө угаасаа хязгаарч голдгоч тээ байж байгаа хүмүүсээ. Тээ бааж байгаа гэсэн. Угаас та ойлоо ярьж байгаа. Тэнгүүд чинь хүн чинь биш үү? Яагаад тийм шүү дээ. Би заа яа шийдэл одоо шүү дээ. Би орж байгаа. Үгүй ээ. Яаж байгаа юм бэ? За тут цай байлда байж. Уу бааж байгаа яг хөгийн үгийн асуудал шүү дээ. Одоо тийм царайтай чи одоо байсан шүү дээ тийм. Гүү гүү тийм биш юм нэг тоо. Юусе энэ царай чи яриад явах юм тийм. Бид нэг тийм ялгаагүй. Тийм ээ тийм. Тий. Нэг. Шалтгаан. Хайм байх юм тийм. Имхтөө тасчдаг юм байлаа хаа. Би жоо тайм миний тоо. Гүү тасчдаг юм байлаа. Цаад. Дасхад ч бас удаан зоргоо шүү. Тэгээ одоо шал өөр болохгүй нь. Одоо чи би сайн мэдгүй байдаг зүйл ихгүй юу? Олон танил зоори зүгээр зоригт. Одоо өөр болсон бах уу? Өөр байлгүй дээ бас угаасаа нэг таньдаг хүн байгаа юм шиг. Одоо хаяа байнгоор рекламаар гараад байн ингээд юу яаж магадах ш нь харсан хүн шиг санагдчихлаа. Чи нэг дахнах ч уулнаста хамгийн царайлаг залуус охтууд л дахнаас л гараад идэв шүү дээ. Гэхдээ би бол айгүй царайлаг шүү дээ. Айгүй царайлаг шүү дээ. Зүг болчихсон. Би амар кул шүү дээ. Нэрнгээс юу өмсгөө мэддик. Айгүй байхгүй. Тийм болохоор тарин. Тийм болохоор дахнаас нь гардаг болохоор миний дүү царайлагаад би идэх гэжсэн байна. За баярлалаа. Тийм шүү дээ. Гөөлэн ах. Шууд дөхөд гээд одоод тахи. Би тэгээд миний дүү сууд сэтгэлд гоё царайлаг шүү гэж хэлчихэж байна. Тийм. Эр хүн ер нь сармагшнаас дээр явах царайлаг шүү миний дүү гэж хэлчихлээ Монки Ахмен яа тэр миний дүү дээ сэтгэлдээ гоё царайлаг шүү гэж ямар зав. Гүү гүү. Бош та нөгөө юу? Ганцаараа дууга бүгдийн өөр ганцаараа дуусан дуугаас нийлээд байгаас та. Бүх дууга өөрөө зохиолгүй. Гүү гүү. Нөх өөрөө зохиох. Үг аяа их юм. Тэгэл гайгүй хин бичиж юм. Тэгэл яад гэж шүү. Би одоо дууга зохиож яах вэ? Одоо би нэг шиг болио гэдэг шиг сний би хараа. Нэг шиг бичиж өгнө гоё уурлгийн юм байна. Нэг гоё сайхан сарны сарны гэрэлд одоо ланы юм тэр сарны туянд ланы гэрэлд гой дуу муу зохиогоод тэгвэл бүр гоё шүү дээ урлагийн тэгвэл бүр гоё байхгүй Монгол тань би зохиовол зохиол гэхдээ яг л энэ л би ер нь хөгжмүүдийг чадна анти чи гоё чам гоё амар гоё гитар дарддаг гэсэн тийм би тэгвэл би нэрээ сөөс төвлөрөө ангид байсан нэрээ
Бэж та юм байна. Тэгээд заа байж. Сүүсээ төгсгийнхаа эхлэе. Давхар шууд юунд ороод эхлэе. Төгөлдөрийн ангид ороод. Тэгээд би нэг жил сураад. Тэгэхээр чи 3 янзын юусо дарам эстрад төгсгөл дарамынхантай нийлдэг. Тэгээд дуулаач эстрад ангид нь сурдаг. Тэгээд төгсгчлээ төгөлдөр урд сурсан байхгүй. Тэгээд юм. Орс школ гэдэг амар юм бэл. Яг нэг төгөлдөр урын багштай чинхэн. Кастарач нь өдөр бол ингээд үт. Тэгээд үнэхээр би чатаагүй. Гэхдээ ямар ч юм төгөлдрөөрийн дүртэй болж гарсан гот. Аа, муу юм. Мундаг гэж. Жохон ашигтай л төгссөн л дээ. Сүүсийг бол юу юм шүү дээ. Сүүсийг мулжиж төгссөн л дээ. Зүгээр зүгээр. А тэрнээс би бол одоо их хэлдэг байхгүй. Одоо л ингээд voice ч юм уу, баг YouTube гээд баг соёл урлагийн сургууль шиг том юм уу. Сургууль болчихлоо шүү дээ. Бүгд YouTube-ос бүх юмаа сурд. Гэхдээ ямар ч сүүс мүүс тийс гэж Монголын топ 5 сургууль ямар нэг юм, ямар нэг юм сургалт юм байна. А тэгтээ мэрэгчлээ зүйл сонгох юм байна. Тэр үү. Бүгдэр өөрөө чинь тэр болгон хүн болох байхгүй шүү. Чадахгүй чадахгүй. Баажа бол тоо гэх юм. Үгүй мөр. Би барах чадахгүй. Би ер нь зүгээр нэг хальт зүгээр нэг функцээр үргэлжлэнээс ашиг юу ч байхгүй. Тийм. Гэтэл яг тэгээд нэг хутлаа өнөд тэгээд нэг бол хоёр чинь миний хувьд тоглолдог хүмүүс л. Би чинь нэг чадахгүй. Ингээд хоёр юм. Чи өнөд маа муу нааш машгүй явчих. Юу маа? Маа маа маа. Маа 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 гэж явчих. Гэхдээ за тийч яах вэ? Зори нэг хэсэг мама KFC-ийн бүх рекламыг батсан даа. Одоо батсаа. Үгүй. Болцсон. Яг хугацаанд ус хангалттай KFC пицца хаттай. Айгүй олон жил яасан. Рекламынч хийсэн өөрөө таарсан даа. Тий. 5 3 4 жил бол хангалттай. Бараг KFC-ийг зоригоор төсөөлдөг болтлоо. Тий. Бараг гадуур нь дахиад яваад байгаа юм шиг. Тэгэл хүмүүс барьж авч барьж дахиад гоё юм штэ. Яг ингээд яг өөрийнхөө дуртай юм хийнэ гэдэг. Угаасаа нэг гоё үгүүд эсвэл бас хэн бичсэн байсан. Эдрээд бичсэн. Хүн за ер нь л хүн яг нөгөө өөрийнхөө нөгөө хийж байгаа зүйлээс кайф авдаг хүнийг дийлэхд бараг хэцүү дээ гэж тэр үнэн байна. Үнэн. Яг өөрийнхөө яг хамгийн дуртай зүйл. Би тэр зоригийн тэр нөгөө би ингээд бодчихсон юм байхгүй рекламнууд дээрс дараа л. Үнэхээр л нэрээ тэр рекламыг ингээд амлиулчихж байгаа юм байна. Мэргэжлийн жүжигчин хүн биш ч гэдээ өөрөө хэлээ сууж байгаа мөртлөөсөө энэ чинь амжилт. Тэгэхээр тэрэндээ бүр амар хаппи тэрнээс хасаж байгаа авдаг. Ер нь угаасаа ажилдаа дуртай хүн л тэрэндээ амжилт. Надаа амар таалагдсан байхгүй юу? Нөгөө нэг гурил будаа ч юм уу ямар нэгэн зүйл зарагдчихж байгаа нөхцөлд энэний ард реклам сурчлага заавал хизээч байх гэсэн тийм үг байдаг шүү дээ. Яг тэр шигсэн мөртлөө ингээ рекламын дээр ажиллаад ингээд ямар хүн амар гоо сэрэг байд юмсан гэж дандаа ингээ энийг яаж эднэрт ингээхүү гэхэр чинь ингээд би мөртлөө энд амар олон хүн эсрэг ингээд нөгөө яаж ингүүлэхгүй ингүүлэхгүй гэсэн юм толгой ингээд ажиллаад байгаа хөө. Дахиад ч юм энэ айлыг яаж зарах вэ гэдэгт толгой ажиллаад. Ингээд мингэж яваад гоё юм байна. Ингээд байнга ингээд гоё ажиллаад байгаа хөө толгой. Нэг юм ширээний ард цугаал стресс за нэгтгэл нэг тайлбар өгөх юм гэхгүй. Надад ер нь л гоё санагдсан байна. Sorry. Юу? Point. Тэндээс дохоод байгаа хөө. Аа гоё. Заа. Баа мөн чухал. Sorry. 30 30 хурж байгаа. 30 хурцсан. Яг 30 таа. Жинхэнэ гол хэлсэн дараа юм тий. Тэг гой гой асуултууд асууя гэж бодоод тахтай бэлдсэн байгаа. Яг энэ насан дээр чи жинхэнэ бүжин болдохгүй. Хэд таг чинь? Ямар аа. Гой ясан бай. Ясан зүгээр. Гой гой зүгээр. Хэд наг чинь аа? Хэд наг чинь? Гой нахаалах шиг байд шít. Гой гой. Тэр өөрөө мэдгүй. Өөрөө мэдгүй юм уу? Яг хэд наг чинь юу? Яарэл амар асуулт биш үнэ. Гой гой юу гэж байгаа юм чи зүгээр. Тийм үү? Тий. Хэд наг чинь? Мэдгүй ээ мэдгүй. Одоо нэг тийм бас юу биш шүү дээ. Тачгнаад идэв шүү дээ. Гүгүү. Би тийм жаав. Хоол хийж байгаа гэж хэлсэн юм байна. Хоол хийж байгаа. Тэгээ жинк нөгөө идэв юм даа. Нэмээд ах шиг байдж таа. Оо. Хоол хийж байгаа хэд тахдаг юм чи нөгөө. Насмас. Насан дэс наадасан дэс амар идэв шүү дээ. Бид чи нөгөө 2 3 5 цаг өмнө 2 3 дахиад тэгээ ч юм асууж яахгүй гэсэн чи. Би одоо тэгж идэхгүй байна. Нахаал идэв юм шиг байна тий. Нахаал идэв юм шиг. Тачгнахгүй гэж шал өөр юм яриад өчсөй юу яач юу. Яг л таарах. Чиндэг үстэй зүгээр. Цөөн боодох үстэй. Чиг одоо нэг уухгүй байгаа гэж яахгүй. Тэгвэл яг тэр тачилдаг талаараа тэгвэл хэд нэгч чинь. Үгүй ээ тийм байх. Яс бүр уух тохгүй юм шиг юм л маа. Ийм л цудад авах юм гэж үү. Бас сайд дээр бид зүгээр хоол асуусан. Хоол ярьчихсэн. Үгүй ямаа. Гмитхгүй гэхдээ ямар амар гүгэрлэх ингэдэг юм даа. Тий ахнаар гоё асуулт бэлдсэн байна. Хоол ингэдэг ингээд идчихсэн чинь идээд дууссан чинь нахихгүй л гэж асуулт байна. Наа хийл гэдэг юм. Тий тэр чинь юу нэг тийм буруу юм байхгүй шүү. Ань би тэгээ хэлсэн шүү. Нахаад ах шиг үйдээ. Тачигдахгүй мачихгүй шал өөр юм яриад байна. Хилээд шүү. Тачигдах нэг. Зори 30 таа гэдэг чинь 30 таа гэдэг чинь одоо 30 таа гэдэг чинь араас
бас ингээд юу шүү дээ. Хустаа гэдэг чинь одоо ингээд эдэр залуунаас руу орж байгаа тийм үү. А гэтэл нөө өсвөр насны их ингээд нэг одоо Z generation-ийнх нэг ингээд нэг хүүхдүүд гарчиж байгаа шүү дээ 12 дэх мандаг мандаг. Тий. Чи юу ингэж боддог? Одоо нэг бид нар өмнөх дугаартай ч гэсэн ярьж байсан. Одооны энэ хүүхдүүд гэдэг үгэнд дуртай юу дургүй? Дуртай. Дуртай юм. Одооны энэ хүүхдүүд өстө нэг бүтэхгүй гарч байгаа гэдэг үг дуртай гэж байна. Аа, үгүй үгүй. Одооны хүүхдүүд гэхдээ тэг та өөрөө одооны хүүхдүүд гэснээр бүтэхгүй гараад гэдэг өөр болчихлоо шүү дээ асуулт. Үгүй үгүй. Жишээ одооны хүүхдүүд гэж ерөөсөй сайн юм уу гэсэн ярьж байгаа юм үстэй. Одооны хүүхдүүд их мундаг болчих яг тийм. Тэгж ярьж та. Мэдгүй. Би л наад нь чи эсрэглээд. Одооны хүүхдүүд бол амарлаг л шүү дээ. Тэг мундаг л шүү дээ. Одоогоо хүлэн зөвшөөрч чадахгүй бол тэр хүн өөрөө айгүй юу юм багхгүй. Хоцрогцсон, хоцрогцсон юм багхгүй. Нэр юм гэсэн. Надад бол их тийм санагдаж байгаа. Яг дандаа л залуу үеийтэйгээр амар тийм юу байхгүй. Тушаал өөр л болчихсон. Одоо бол дийлэх болсон тий одоо үнэндээ баг болсон. Хаа юу одоо бүгд гэртээ одоо зүгээр л яг нөө ойрхон ярихад л бүгд гэртээ зүгээр л баг микс мастер хийчихэж шүү дээ. Үнэндээ нэр юм гэсэн. Дууга цохооч чинь уу тий утсан дээрээ дуугаа дуулчихсан юм. Та хэд гадагш нь явуулаад бөө 100 долларын явуулаад эндээс яаж ирдэг. Тэгэхэд энд бол баг нэр яг үнэндээ одоо яг тий дууралтыг ойлгоцсон байхгүй. Одоо нэг ойрхон юм шүү дээ. Тэгэд бүгд л гэрээсээ интернет надад л одооны хүмүүс лагын санаа. Бүх юм мундаг. Гэхдээ нэг уулын мод урт богн л да. Одооны сайхан гарууд бас байгаа л. Аа. Царай зүс мөс ч гэсэн бүгд тэрэс чаа. Яг өөр мундаг. Ингээд асуух гээд байхгүй. Одооны өнгөтүүд одоо шинэ гарч иж байгаа үеийн хөлөөмшөөрхөө хандлага ер нь бол нэг хүн шахагдаад ирэхээр тэр хандлага мэлэрч эхэлдэг байхгүй. Тэгэхээр би ч бас ингэж асуугаад байгаа нь чи аль нэг салбарт одоо магадгүй 20 жилийн дараа 30 жилийн дараа 50 жав хүрээд шахагдаад ирж байгаагаа мэдвэл яаж хүлээж авах бол гэж тодхгүй бааж ингэ шахтаа гарах гэж байгаа шиг. Би бол яг тэр үед эхлээд ямар ч хүм болох. Залуустай амжилт төсөл гарах. Амжилт төсөл дотроо ингэ бас биш байна даа гэсэн чигсэндээ би мундаг аа шүү гээл. Кул. Тэрнээс юу би бүр одоо шийдэлвэл би яг ингэсэн бохгүй сая ингээл нэг жоохон ингэ байсан чи би бас айгуу сони юм муулах гэж эхлэхгүй юу? Аа. За ингээл нэт нэтэр би юм үзэл тэгсэн нэг яаж нэг бүр юм таалагдчихгүй. Гэтэ бас яг гоё юм ямар гоё. Ямар гоё юм гээд би тэгэл өөрийгөө хараад байгаа хөөс. Би бас жоохон яах гээд. Тэгээ би бодоод за яг мяалаад ирвэл чи бүр жигдэн мяарж байгаа шүү гэд би өөрийгөө тэгж бодсон байхгүй. Тэгэ бас мяа амууд их байгаа л та тийм яг үндэ. Би бол бүр ингэж боддоо шүү. Ялтын сайн асуулт нэрлэх юм бол. Ер нь энэ шахагтан гэдэг үг маань өөрөө тухайн хүн нэг зүйл тухайн үеийнхаа шинэ өдөр үеийнхаа мэдэрч чадахгүй юм шиг. Тэгвэл энэ нь нэг хамгийн гол нь ерөөсөө тэр. Тэгэхээр тэрийг мэдэрдэг хүн бол хизээ шахахдаггүй. Хизээч. Өнөөдөр бид нар хүүхд тогтал Eminem-ийг сонсдог ус. Eminem яг өнөөдөр ихэд дуу гаргацсан байж шээ. Үгүй тийм үстэ. Тэгэхээр хэдэн зуун саяараа яг бацаануудгаа форматн дээр яг адилхан үзэлттэй яг юутай бүр одоо бол бүр legend-ийн legend respect бүр юу гэдэг юм те. Зүгээр зүг king биш тийм үстэ. Тэгээд тийч чадчих. Тэр хүн хэдтэй? 70 оны юм шээ. Бидрээс 10 ах юм шээ. 10 60 ч үгүй. 50 хэд юм бэ? 50 хүмүүс. Тэгэхээр 50 хүмүүс өнөөдөр зүгээр яг нэг 20 30 хүмүүс чиг хамт тэдний зах зээлд ажиллах байж чадчих гэдэг чинь нас уу зүгээр топ. А тэгэхээр чи тэр юу мэд яахгүй нэ? Өөгөө эдэр чи яг тэгдэж шин жил дээр ирэнгүү тэгдэж шв. Оо аха та нар юу ерөөсөө яахгүй матер гэдэг. Хойхгүй маа гэдэг. Судахгүй маа. Судахгүй маа ямар хэцүү юм бэ? Та нар ингээд ерөөсөө зогсоо зогоо яваадрах ингээд гэдэг байхгүй тэр. Тэгэхээр бид нар нөгөө гэдэг чинь тухайн нөгөө юмд яг зах зээл дээр байхын тулд чи яах вэ? Тэр үеийнхээ үйртэг хөл нийлүүлээ тэр үеийнхаа бүх юмыг мэдэр. Ер нь л мэдрэмж шүү. Гэхдээ бид тэгээ бас ингэж болов. Нэг талаараа л өмнө одоо хүртэл ингээ актив эрэлттэй тэгээ топ байгаад байгаа шалтгаан дараагийн үеийн төлөгч гарч ирэх чадахгүй байгаа байхгүй. А дараагийн үеийн яаж төлөгч гарч ирэх гэхээр өмнө нэг дүүн дээр дуун дээр 6 сар ажилтдаг бол тэр 7 сар ажилтдаг хип хоп хамтлал гарч ирэх гэдэг шүү. Гэхдээ шахалтж байгаа. Тэгэхээр өөрөөс өөр юу? 7 7 хоногор бас бүгд ялтах бас нэг тийм миний бодлоо гэж байгаа юм. А одоо энэ шинэ үеийнхаа уран бүтээлдээ мөнгө зарцуулж чадахгүй байхгүй. Яг тийм л аг юм уу гэж байна. Тийм л маа ахнар шиг нүүнээ бол чанарыг яадаг. Америк руу. Тийм учраас 6 сараар нэг. Тэгмэл одоо энэ яг саяны нөгөө нэг одооны хүмүүс шиг яг лаг байгаа зөө. Гэхдээ юмаа хийж юм чихээ. Мундаг ууш. Тэгтэл болоогүй байхгүй. Яг урлагч яг юу шигтэй юмыг зарцуулж ийж эргээ орж ирэх ёстой мөлий те. Микс мастер гэлийг мөнгөний өгөх ёстой. Надад бол яг тийм. А дээрэс нас гэж юм байна. Би яг тэгж боддог. Бид нар нэг 17 8 19 20 тоо дуугаар тах шиг үйлдвэрлэдэг ус байх шээ. Бага. 7 7 нэг дуугаар. Би тэр зүгээр. А тэгэхээр нөгөө тийч бас нэг нас байна. Тэгээ нөгөө хүн чинь яах юм? Автоматар насны яваал ирэх тусмаа хүн чинь нөгөө
руу орч ирсэн юм байна. Туршлагатай болж ирсэн юм байна. Тэрний дараа аа би багтаа таахдаггүй болж ирсэн яг үнэ. Нэг гурван өнд чи энэ наач юм байна. Энэ юм байна. Шүмжлэн аюу их шүмжлэн. Тэгээ нэг гурван өндө гурван нь таалагддаг юм одоо тий. Болцоод тий удаад байгаа юм. Зорин шинэ жилийн ер нь гаг орлоготой юм аа. Алаа шүү дээ. Гайгүй тийм. Дараа өдөр тийм. Ах нарын урдуур хамаар ороод гүжиний баач ах яагаалсан. Эмси гар машин дээр очих. Тэгэл яг гар дуудахаар нь орно мөрн гэдэг. Тэгэл гарна шүү. Би ч зэргээр яаж бодох гэж байна. Оо гэж л байна. Хөрөнгө болохгүй бол энэ бүгд юм болж шүү дээ. Гайгүй. Гайгүй тийм. Гайгүй явчихсан шүү дээ. Чи ч гэдэг төрөл бүрийн орлоготой юм байна уу? Кинонаас мөнгө авчин, рекламаа хийчин, шинэ жилээр явчин, өөр юм чин бас сүүлд стендап мендап хийх гэдэг сургуульсан уу? Тэ. Юу н оролдог хэлсэн үү? Оролдож байгаа зүгээр. Суралцаад явчин. Суралцаад явчин. Сото багштай. Сото багштай. Тэ. Манай багш нь сото шүү дээ. Багш сото юм. Тэ. Чи нэг ч сайн. Гайхалтай манай сото чи кул гаштай цааш юу? Чи кул штэй амар кул штэй. Тэр багш болох гэхгүй юу? Би тэр явуулж байгаа шүү дээ. Хамаагүй чи би тэр юмд ингээд ороод тах юм аа. Орноо. Тааш яа. Би чинь амар итгэдэг байхгүй юу? А? Итгэдэг үү? Ямар хэцүү юм бэ? Би тэр итгэдэг гэдэг чинь. Би тэр итгэхээр бүх амьдрал чинь урагчтай байхгүй юу? Би ч одоо хэлхэж жилийн юм гэр бүл салгалтын холбооны ерөнхийлөгч гэсэн юм шиг. Тэгэл бодлоо. Тэгэхээр чи итгэх юм бол чи гэр бүлийг алдна гэсэн юм шүү дээ. Хэцүү шүү дээ. Тэр би өнөөдөр чамд яг нэг гоо Юусе ихтэй яагаад нэг жил болж байгаа гэж болчлоо. Жохон хурдтай байг. Гуцгуур заасуулт бас бэлдсэн байлаа. Бэлдсэн байлаа. Аргуунууд асахгүй байгаа шүү. Эдээ зүгээр амар амар асуулт. Тэгээд нөгөө хамтдаг гоо бид нар нөгөө тийшээ явц. Тэм ярихгүй байгаа шүү. Ястаа цэмбгэрэн шүү нэрээ яхаа. Юу цэмбгэрвээ? Ийшээ тавгалтаар явсан шөндөө гарддаг нэрээ. Гүг хонх бол байх. Танаа эдч тэр. Гэ тийм. Бид нар ч гайгүй цэмбэр. Ястаа цэмбэр. Ястаа цэмбэр. Ястаа цэмбэр. Гэхдээ үлддэг хүмүүс байгаа. Гэхдээ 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 ир хүн л юм чин тэ гэд нэг үг өгдөн штэ зүгээр. Аа. Тэ байхгүй. Гүг зүгээр энэ ч зүг үг гэж хэлсэн. А тийм ээ. Тэ. Яага сандраад идэв юм ингээд. Гэ өөр сандраагүй шүү дээ. Юу вэ? Яа, хүс хүс гараад байгаа юм чи дээ. Хүс. Тэ. Гур хамрын гарч байгаа юм байна. Үгүй ээ, үгүй. Би л ганцаараа хөлстэй байгаа шиг. За, тэгэд гоо. Тэр хамаагүй. Зори 72 төрийн дуулаас их дуулж байгаа харагдчихлаа да. Тэр бас их. Тий. Чи гитар дараад 70 дуулаад. Аа, тий. Тэр бас их гой санагц. Яа гэх юм бол ер нь одоо альбом арга хэмжээнүүд төр нөө бид нар нэг ингээд төрийн дууллаг ингээд нэг тавьчихдаг шүү дээ. Одоо тийм ш дуучт маа дуулж ирэх сүүлд бас тэр нөгөө яг гоё эм бэ Жансон руугаа охин ариу бас нэг төрийн дуулыг дуулж ингээ би тэднийг хараад ямар гоё юм бэ манай залуучууд ямар кул юм бэ гэж бодсон аа оюутны юун дээр анх дуусан байхгүй үгээр гоё хуйгаах санал тавиад тэгээд тэгэнгүүт л надад бас амар гоё санагдаад хуйгаах гэж аль үгэ манай багийн хуйгаах тэгээд манай комсер хуйгаах тэгээд анх дуус тэгээд аам гой сагс надад хүртэл аам гой юмш би өөрөө сагсан дайм туртай юм чи тэгэл тэгээ манай 70 дуулаад би ард нь дуусчих аам гой санагцсан тэр турсан тий тэгээд гэсэн чи дараа нь 70 амжихгүй болон готл нахад ариуг дуудчих ирээд гэсэн чи ариу бас гой дуулжлаа юу нь болоо тэгвэл надад бас гой сэр гой сэр гой сэр доо гой доо гой тэгээд манай доо тэгээд нэг спортын ордны дөрөрөрөрөрөрөрө гэх нэг бүр дандаа тийм л байсан шүү дээ дөрөрөрөрөрө гэх тэр дуучиж одоо юм баг ганц Бас шүү дээ. Боосом хайр. Төрийн дуулмал яг л гитар дээр жоохон тийм акустик. Юу манайх бодлоос яг юм спортын юм байгаа айгүй зүд. Хавар шүү дээ. Хавар тий. Баг тий. Юу манай спортын салбар чиг ер нь уналтын хамгийн жоохон тий хаягдсан салбар. Гал спорт шүү дээ. За тийм ээ. Урлагийн салбар мал. Урлагийн салбар нь ер нь баг. Үш та нар энэ солинг гэр мэнэ ажилтан мэт дээ. А? Биш шүү. Юмнаг яах нь? Биш үү? Бид нар мөн. Бид нар чинь хэдэн долоо? 18 он лөө. 2008. 6 юм уу? 8 он биш. 8 он баг. 8 оны сонгуулаа. Тэгэд сонгуулаар дуулаад авсан. Сая 70 битгэж штэ өгөр мөрөөсөн. Тэр чинь яг нэг гоо. Үе. Тэр аагүй юм уу? Биш. Аагүй. За чи ингэж юу гэж бодох? Гэр надад. Юу гэж боддیں۔ Цилиндр гүний ажилтан гэдэг цол тэмдэг. Мэдээж одоо нөө зур бити энэ дэр үнчээр хандрал хийх гээд байгаа юм байна. Яг бол цилиндр гүн дургуй гэх юм бол өмнөх үеийг үсэх гээд байна гэж бити бодрог. Гэтэ чам цилиндр гүн гэдэг цол тэмдэг хэрэгтэй юм уу? Чамайг зоригт гэж таньж байгаа фэн бейс хэрэгтэй юм уу? Мэдээж л фэн бейс. Хинч фэн бейс гэж хэрэгтэй. Тийм. Гэхдээ
бүр юм жоохсон асуулт явчих. Одоо би бүр яг ингэж хэлэхгүй санагдаад байна. Яг одоо одоо үед бүр ахгүй байсан юм тийм. Биш би бол ингэж боддیں۔ За. Одоо нэг залуучууд авах сонирхолгүй болсон шүү дээ. Гү гү бид нар ч сонирхол байгаагүй. Ер нь бол угаасаа энэ нэг гү гү энэ соёлын тэр гүнч гэдэг юм уу? Илтэй үзэн юм нэг сэтгэлхэнлүүд дээ шүү дээ. Эцэг бид чинь нэг орш голтойхгүй юм бол оршууд бүх яг тэрийгэ дурэцсэн яг ингээ хуулаад авчихсан. Тэгээд энэ бол өөрөө бол ер нь бол нэг тийм гой ер нь сарагддаг үү. Цагийн ихэнд ер нь тэг угаасаа байхгүй болох байх. Ер нь байхгүй байсан ч энэ соёлын айлт яг нөгөө нэг юу нүд та тий нөгөө янз бүрийн урлагийн байгууллагад яг ажилласан одоо шил нөгөө ажиллах систем нөгөө боловсролын дэргүүний ажилтан гэдэг шиг тэр юугаараа байвал зүгээр тий бид ч юм чөлөөд өнгөлдөж тий яах юм бид нарт баг стагийн орнд нэг сайн төрөнг зүгээр шүү дээ баг нэрнгэсэн сайн нугаас сонсох гэдэг яг үнэн дээ ямар шинэл гоё гэхээр одоо яг л Америк ч юм уу Англи Британд ч юм тэдний гоё шиг өнгөлдөж тий үнэхээр чи хийж бүтээсэн чинь дараа яг хийж үзсэн дээр уус чинь чамаа өгнө тий үнэлэл аюу гоё шиг өнгөлдөж шүү дээ Манай хэрэгжүүлж байгаа алтан гадсан шүү үзэн. Гүүг тийм биш. Одоо тэрийг тийм байна. Тэгээ нэр хүндний нэг их том одоо Kennedy Honor Center дотч гэдэг юм уу те. Тэр нөгөө нэг тэрэн дөгдөг юм уу? Солилын төвөргийн үнд нөгөө мөхчүүлээд байгаа шүү дээ. Тэр ч одоо байхгүй болсон бохоо. Байхгүй болсон. 2 жил өгөө л байхгүй болсон шүү дээ. Тэр харам соёл эрдэнэ. Гүүг 2 амтлыг өгөө л байхгүй болсон шүү дээ. Тэр бол ардсан нам байхдаа л өгөө л болсон юм те. 2 жил 2 амтлыг мөхчүүлээд гэж. Тэр үг нь надад их гой санагдсан. Манай нөгөө Hall of Fame, Walk of Fame шиг л тийм. Тэгвэл хурлын ахнаар араас нь бодж лсан. Тэгвэл тийм. Гэхдээ бүгд л ямар тэнийг инеч байсан манай. Гэхдээ тийм. Яг араас нь ингээл явах хэрэгтэй. Бүгд л явах хэрэгтэй байхгүй юу? Тэр бол нөгөө хийсэн бүтээсэндний чинь дараа. Тэгэхгүй тэрний оронд чинь манайх чинь нөгөө хизүү өөрөө өөрсдөгөө нөгөө дүгүүлгөөд явчихдаг. Хамгийн анхныхаа CD-г Best of-г гаргачихдаг хүмүүс ч Монголд байгаа шээ. Шууд ирээсээ. Жий, хамгийн анхныг CD-г Best of гэж шууд гаргаж хүмүүс байна. Нэг ингээд нэг тэмцээнүүд чинь ингээд нэг талигчд нас хүндэтгэл үзүүлээд хийдэг ч та уг нь тий. Тэр өөр өөр хэд тэмцээний зохион байгуулалт явж идэг ч хүн байна. Өөр хэ нэр нь. Ер нь давхархан давхарч шүү. Тэгэд эн чинь нөгөө өөр яд гэхээр өөр нөгөө тэр нөгөө нийгэм эн чинь нэг удирдлаг байх хэрэгтэй шүү. Тодорхой хэмжээний. За тэр нэг тэрний гоц хуцуул тэгээд гоц. Айгүй ухаантай юм яриад байна. Ер нь зүгээр ингэс ингээд дуусгая. Тэгээд би хүсгэл байгаа зөри чи мундаг гитар тоглодог мундар төгөлтөөр тоглолт юм чинь яг одоо энэ нэг влогийг үзээд дуусч байгаа тэр хүмүүс нэг манай влогийг үзэгч нар дандаа ийм байхгүй их хөвчлэн орой очоод унтахтаа чивчэндээ хийгээд ингээд унтдаг үзэгч нар байхгүй яг тэг юм бол бид хоёр ингээд хандлтын харангууд орой 9000 гож байгаа л өглөө усаад ирэхэд өглөө 7 цагт үзэхэд л шууд давлдсан байж байгаа байхгүй тэгэхээр дандаа шүүн үзээд байна тэр шүүн үзэж байгаа энэ хүмүүс нэг гой гитар тоглож өгөөд тэгээд дуусгах гэхгүй баярлалаа бид хоёр үйлдэл бидээ тэгсэн чистлээс ялцсан. Тэгээ яг өмнөдөө яг өмнөнгөөс ялцсан ч юм уу гэхгүй байгаа. Нэрээ. За чи нөгөө нахих мах дээр бол өөр асуулт асуусан шүү дээ. Тийм л юм. Тэгээ чич нөгөө тэгээ тэмүүр өгөх болохгүй. За. За явсан мэнэ. За ямар үйд бол. Тэгээ чи нөгөө чиний гой нэг уянгалаг тийм. Аа. Аа мэдгүй мэнэ. Чиний нэг юм ярахаар л тэгээд баатыг ярьж дурлаг ярьж болтгоо. За нэг газ гой дод болчихо. Аа загсан дээр энийг бол алдчих юм гэж боддөө штэ. Хой ка. Ой баачи боо. Жинти баг. Суу. Кар хин кар гэж. Яаж ч хойл нэг баг. Энэ багаараа маш олон жил болж байна. Тэгээд ингээд хойл орно хэлдэл тоглож байгаа гой. Энэ нэг юм. Аа фрэнслигийн Багч нэг бол дүү армиг би энийг найзхаа дэмжиж санаа олсон байхгүй. Жилүү армиг чил өмнөг үүсгэн байгуулах гэж орж ирсэн крууст тий. Тэр нэг яваг л дээ. Яг одоо яваг крууг нь энэ ч явуулах гэдэг байхгүй. За. За. За миний хойг өгшө. Хавар зон намар байдаггүй зортаа. Овоо шиг голын өглийн цаа. Амрал тохиох миний жил миний чиний түүний эзэн чимээ Хавар зун намар байдаггүй зоргаан Өвөр шиг зөлөн өглийн цаан Амрал тохиох миний жил миний
Миний чиний зүрхний эзэн чимэ. За тэгээд энэ бодлогийг үтсэн бүгдэнд баярлаа. За тэгээд өнөөдөр манай бас влогт ингээ битэрийг хоёрхоо хүндэж ирсэн. Sorry та баярлаа. Тэгээд далаадаа бас тоож нуу хамтын бүтээлд нь илүү амжилт хүсье тий. Реклам зөндөө энэ дуунаас бэлтэж байгаа шүү дээ. Бэлтэж байгаа. За. Тэр нэг ер нь 30 гарах нэ. 17-18 амч нь 30 гарахаар нэг мөсөн дабл сэдэв болчихлоо. Тостаа. Тэрийг нь цогт тааж болно хамаагүй. Тэгээ шууд анхныгаас нь шууд best of гэж гарах. Тэгээ шууд best of. Яа. За.